Суу суу суу. За гаргаад ир. Яа гоё. Хоёулаас гоё юм авсан да тий. Тий. Хүш энэ гэхдээ яаж ажилт юм болоо? Наадах чи юу юм бэ? 1 2 1 2. Наа чи нөгөө нэг дуулдаг юм бэ? Тийм бэ. 1 2 1 2 энэ яаж аст юм болоо? Эли би үзье та. Энэ нэг олон товчлуурын дард юм болов уу? Энэ яг яадаг болов? Эвдэрхэн юм авсан юм болов уу? Нүн болохгүй байна. Үү үү үү. Үү үү. Дуурахгүй байна. Сая эндээс гой хөгжим дугараадсан биз дээ. Тий. Тэр хүүхэд хэрглэж яхад Амар гоё дуу дуулаадсэн шүү дээ. тий. Яаж ажилт юм болоо? Энэ зан энэ рүү залгуур хийд юм болов уу? Тийм болов. Хүй, бөрөө. Аа. Одоо нөгөө улаанаа чи орж ирээд энийг ханаас авсан гэвэл хайл юу гэж хэлэх вэ? Худалдаад авсан юм а гэд хэлчихье. Аа тэгье. Хинч мэдэхгүй шүү дээ, тий? Тий. Хоёлааг авч байгааг хинч хараагүй юм чи. Тий. За тэгвэл яг ярьсандаа шүү бөрөө. Халиу гараа. Тэгээд хоёлаа энийг худалдаж авсан. Гэхдээ хүй, Аа. мөнгө хаанаас авсан гэвэл юу гэх юм? Хоёлаа цагаан сарынхаа мөнгийг хадгалсан юм а гэд хэлчихье. Гэхдээ хоёулаа мөнгө хадгалаагүй улаанаа мэдж байгаа шүү дээ. Бас тийм тий. Тэгвэл ингэ чи хоёлаа. Аа, газраас олсон юм а гэд хэлчихье. Аа, наа чи ёстой гоё санаа зохиорой. Наа чи ёстой гоё санаа. Яриагаа нийлүүлье. Энэ юу вэ бүр? За би улаанаа болъё заа юу? За, Мэ чи энийг ингэ бэрчи. За би гаднаас орж ирлээ. За сайн уу бөрө мөрөө. сайн уу улаанаа. Энэ юу вэ? Энэ үү? Сая мөрөө битээр газраас олсон юм а. Газраас олсон уу? Тийм, энэ нөгөө хүмүүсийн дуулдаг юм. Тийм үү? За чи яг ингээл ингэж л хэлнэ шүү. За юу? За, Би ч гэсэн яг тэгж хэлнэ. Бит хоёрыг явж явах замд бит хоёрын яг урд ингээл гараад ирсэн. Гэнтэл гараад ирсэн тийм үстэй. тийм. Хоёлаа хүүхдээс цүнхнээс нь аваагүй. Өрөө гинт гарч ирсэн бит хоёрын зам дээр. Тийм. Яг зөв. Хүй хүй хүй. Улаана улаана. Улаана. Энийг хаана нух уу? Хаана нух уу? Хаана уу хараа? Би ингэчи. За, Сайн уу бөрөө мөрөө? сайн Сайн уу? ууланаа. Сайн. Зяг. Хүй. Чи яа гараа ардаа аваад байгаа юм? Зүгээр ардаа мөрөө ардаа юу ч нуугаагүй. Э? Зүгээр л гар өвдөөл Юу нуусын? Юу ч нуугаагүй. юм нуугаагүй. Алуу харъя да. Нөгөө гараа. За, Ардаа юм нуугаал энэ да. Юу ч нуугаагүй. Бөрөө. Мөрөөгийн ард юу байгаа юм? Мөрөөгийн ард микрофон байхгүй. Э? Юу микрофон? Алуу харъя да. юу ч байхгүй дээ. Алуу. Байхгүй. О. Оо. Хөөх. Та хоёр энийг хаанаас авсан юм? Наадах чи газар унтсан байсан юм уу? Бит хоёр явж исэн чинь гинт өөрөө ингээ бит хоёрын урд гараад Би яах ирсэн. юм бэ гэсэн чи мөрөө авчи авчи гэсээр гаад авцсан. Үгүй шүү дээ. Бөрөө өөрөө ийм гоёг ялтахаар ийм гоё эндээс нь хөгжим гараад энэ рүү нь гоё дуулд юм байна. Авчи авчи гэсэн шүү дээ бөрөө. Би бүр наадах чаа хараачгүй. Чи бөрөө өөрөө яах юм бэ хүүхэд нь мэдчих юм бол хоёлаа буруутан болно. Э? Та хоёр хүүхдийн юм авсан юм уу? Үгүй мөрөө авцсан. Яаж байгаа юм бэ? Хаанаас авсан энийг? Та хоёр хүний юм зөвшөөрөлгүй авсан юм те? Өө, яаж байгаа юм бэ? Хаанаас авсан юм? Яана. Одоо энэ тоглоомны чи эзэн хүүхэд нь энийг хайгаад бөө юм болж байгаа штэ. Наадахнаас чи эндээс нь гоё хөгжим гараад тэгээд энэ рүүгээ дуулаад гоё бүжиглээд исэн шүү дээ. Тэгээд та хоёр хүний хүүхдийн ямыг ингээд аваад эндээ ороод ирдэг чи яаж байгаа юм? Тэр Тэгээд- хүүхэд нь хэлсэн юм уу? Үгүй л дээ. Хилүүл өгөхгүй гэж бодоод тэгээд жохон ингээд дуулж бүжиглчээд буцаагаад өгчийгээ ботсон бит хоёр. Үгүй тэгэж бодсон ч гэсэн хүний юмыг зөвшөөрөлгүй нууцаар ингэж авчирна гэдэг чинь муу хүүхдийн шинжтэй мөрөө. Тэгээд Бид хоёрт ийм юм байхгүй штий. Та хоёр ийм юм авахыг хэрвээ хүссэн бол үннээ хэлээд тэр хүүхдээс зөвшөөрөл аваад гуйж аваад тоглож болно. Эсвэл надад хэлээд надаар ахуулж болно штэ. Одоо энийг эзэнд нь авчиж өг. Нэг дуулж бүжиглж өгч болохгүй мүү? Хүүхд нь одоо наад микрофон хайгаад ингээд бүү юм болж ивэл яах юм бэ? Гэхдээ энийг чи өгч болохгүй мүү? Би авсан юм биш, яаж би яаж өгөх юм? Бид хоёрыг тэгээд хулгайч хүүхдүүд гэдгийг үл яах юм? За ингээ. Би та хоёртой хамт гаръя заа юу. За. Тэгээд тэр эзэн хүүхдээр нь очиод үннээ хэлээд бид хоёр ингээд зөвшөөрлгүй авсан юм аа, уучлаарай гэж хэлээд буцаагаад өгье. За. Тэгээд тэр хүүхдээс зөвшөөрөл аваад хэрвээ тэр хүүхэд зөвшөөрөх юм бол энэ микрофоныг аваад нэг дуулж үзье. Болж гинөө? Та хоёр цаашдаа сайн анхаар. Хизээж хүний юмыг өөрөөс нь зөвшөөрөл авахгүйгээр ингэж нууцаар авчираад тэгээд та хоёр яалаа худлаа ярьсан бас. Тийм ээ? Худлаа ярьж бас ерөөсөө болохгүй. Энэ бол муу хүүхдийн шинж. Ойлгосноо? Ойлголоо. За надаа амал. Дахиж ингэж худлаа ярьж хүний юм зөвшөөрлгүй авахгүй. За. Амлсан уу? Амллаа. Амлалтандаа хүрч чадна нэ. Чаднаа. Чаднаа. За Гэтэ чадна. энийг яаж өгөх вэ? Чадна гэх юм бол одоо энийг гуруула хамт гарч өгье. Тэгэхгүй бол болохгүй шүү дээ. Тэгвэл бид хоёрт ийм авч өгч болох уу? Ийм юм гэхдээ жоохон үнэтэй баха. Тийм үү? Тий. Гэхдээ одоо бид хоёрыг хүмүүс хүний юм зөвшөөрлгүй авсан. Тэгээд муухай үгээр хэлвэл яах вэ? Хулгайч хулгайч гэвэл яах вэ? Тэгвэл би л уйлнаа. Харин тий. Хоёлаа ер нь дэмий авч идэ бүрөө. Харин тий. Тий. Үнэхээр гоё харагдаад исэн юм аа. Тэд хоёр гоё харагдсан бол эхлээд гяс гүйж ирээд надад хэлээ заяа. Улаана улаана тэнд ийм гоё юм байна. Чи ингээд очиод ингээд хараад бит хоёрт ингээд зөвшөөрөл авахгүйгээд өгөөч гэсэн бол бас арай өөр байхгүй юу? Уучлалгүй бол бид хоёрыг уучлах болов уу? Уучлах бах уу? Би л дахиж хүний юм ёстой зөвшөөрлгүй авахгүй. Би ч гэсэн Ийм хүний муухай авахгүй. ичмээр мэдрэмж төрж ин тэ бүрөө. Харин тий. Тий. Йоо, энгоо тий. Одоо тэгээд тэр хүүхд дээр очиод яана би бас айгүй иччихлээ. Манай энэ бөөрөө мөөрөө хоёр зөвшөөрлгүй авчижээ уучлаарай гэдэг. Яана. Харин тий. Одоо тэгвэл ингэчхүү улаана. Бид хоёр байжгаад чи авчид өгчих үү? Юу ч тэгчихэд юм бэ? Та хоёр бас хамт очиод бит хоёр үнэхээр мдээгүй юм аа. Уучлаарай. Дахиж ингэ зөвшөөрлгүй авахгүй гэд. Уучлахгүй хэрэгтэй байхгүй юу? Ойлгосноо? За зэ. Тий. Авсан хүмүүс нь та хоёр штэ, тийм биз Яа, дээ? ихтэй муухай юм байна. Та хоёр одоо сайн ойлгосон биз дээ? Ойлгосон, Маш сайн ойлгосон. Гимшээд байна, гимшээд байна. Улаанаа минь гимшиж байна. За за. Гэтэ энэ гоё юм а тий? Аа. Энэ нөгөө нэг ингээд Bluetooth дээр холбогдоод тэгээд дуу яваад тэгээ эндээ бас ингээд дуулдаг микрофон байхгүй юу? Аа. Энэ гэхдээ нэлийн үнэтэй хаа. Та хоёр ийм юм авахыг хүсэж байгаа бол мөнгөө цуглуулад сайн хадгалаад тэгээд ингээ мөнгөө цуглуулсаар байгаа зөндөө мөнгөтэй болно шүү дээ. Тэгэхээр энийг авч болно. За ёо. Тэгье. Бөөрөө тэхүү. Тэгээд бас би найзуудтай хэлье. Санаатай болон санамсаргүй хүний юмыг зөвшөөрлгүй авч ёстой болохгүй юм байна. Яг зөв. Үнэхээр муухай юм байна. Би бөөрөгийн юмыг бас авч болохгүй юу? Болохгүй шүү дээ. Бөөрөө бас мөөрөгийн юмыг зөвшөөрлгүй авч болохгүй. Та хоёр миний юмыг зөвшөөрлгүй авч болохгүй. Би та хоёрын юмыг ч бас зөвшөөрлгүй авч болохгүй. Заавал зөвшөөрөл авах хэрэгтэй. Тэгвэл Тэгэхгүй бол дараа нь ингээд ийм ичмээр муухай байдалд орохоор байгаа зү. тэгээд хүний юм зөвшөөрлгүй аваад байх юм бол муу хүн болох уу? Тэгээ штэ. Одоо тэгвэл микрофоныг авсан найзаас уучлалгүйгээд нэг гоё юм үзүүлчихвэл явах уу нэвтрүүлгээрээ? Тэгээ. Тийх үү бөрөө? Тэгээл та. За, юу үзүүлэх вэ? Гой дуу үзүүлэх. Тэгье. Дуу заагаад Дуу өгчий. дуу заагаад өгье. Тий. Тэгээд тэр найзаасаа уучлалт гуйгаад энэ микрофон дээр нь хамт дуулъя гэд гуйгаад хамт дуулчих тийх үү? Тэгье. Тэгье, Наач тэгье. гоё санаа байна. Наадах чи харин ёстой гой санаа байна. За, өнөөдөр үзэгч хүүхдүүдтэйгээ хамт Ис ган чимгийн ай я бямт доржийн үг Барби гэдэг дүг сурцгаая. Эхлээд дуу сонсоод үзгөө. Тэгье. Хонгор шаргал үстэй миний хөөрхөн Барби хоолой сайн гидэрээ надтай хамт тоглоорой багшийн заасан дууга хамтаж хоёлоо дуулъя барма ойноо найзуудтай хөдөлдөг бүжиглэе Барби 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 мэн бааса үргэсэн найз мэн Барби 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 мэн багчууд бидний хайртай шүү Барби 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 мэн бааса үргэсэн найз мэн Барби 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 мэн багчууд бидний хайртай шүү Хамаадаг нүцтэй миний хөөрхөн Барби тогоц надад дадраа юу амарда амарда Хоёлаа тайлаа тавиарай муухай болсон шүү Гой хамзадан замбарай сэрээлээ шүү Барби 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 мэн бааса үргэсэн найз мэн Барби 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 мэн багчууд бид нар хайртай шүү Барби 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 мэн бааса үргэсэн найз мэн Барби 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 мэн багчууд бид нар хайртай шүү. Үсээ донтод хөөрхөн миний хайртай Барби оргоо тэрхэд хөнхөн миний хайртай Барби дулаан хувцас аваарай өвөл гүтэн шүү дөрөв малгай өмсөөрэй зовон халуун шүү Барби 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 мэн бааса үргэсэн найз мэн Барби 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 мэн багчууд бид нар хайртай шүү Барби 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 мэн бааса үргэсэн найз мэн Барби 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 мэн багчууд бид нар хайртай шүү. Яа, ямар хөөрхөн дуу вэ? Хүүхд болгон, баг октод болгон багада Барби болохыг мөрөөддөг байхаа тий. Чи Барбигаар хэр тоглож байна? Би жоохон бахта Барби амар дуртай байсан. Гэтэ сүүлийн үед ингээд хичээл юм юмд яваа тэгээд Барби Марбигаа тоглохоо болсон дөө. Нэлийн завгүй болсон байх нь штэ манай энэ жир. За. За эхлээд бүгдээрээ үгээ дагаж уншиж цээжлээд дараа нь дууныхаа аяыг соръё. Хонгор шаргал үстэй миний хөөрхөн Барби. Хонгор шаргал үстэй миний хөөрхөн Барби. Хоолоо сайн идээрээ надтай хамт тоглоорой. Хоолоо сайн идээрээ надтай хамт тоглоорой. Багшийн заасан дууга хамтарч хоёулаа дуулъя. Багшийн заасан дууга хамтарч хоёулаа дуулъя. Баярмаа оюунаа найзуудтай хөтлөлцөн бүжиглэе. Баярмаа оюунаа найзуудтай хөтлөлцөн бүжиглэе. Барби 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 минь Барби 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 минь багаасаа үерхсэн найз минь. Багаасаа үерхсэн найз минь. Барби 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 минь Барби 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 минь багчууд бид нар хайртай шүү. Багчууд бид нар хайртай шүү. За одоо хоёрдугаар бадаг. Том алаг нүдтэй миний хөөрхөн Барби. Том алаг нүдтэй миний хөөрхөн Барби. Тоглож наадаад ядраа юу? Амардаа, амардаа. Тоглож наадаад ядраа юу? Амардаа, амардаа. Гоёлоо тайлаад тавиарай, муухай болчихно шүү. Гоёлоо тайлаад тавиарай, муухай болчихно шүү. Гоёхон зүүдэн думбаарай, сэрээд ярина шүү. Гоёхон зүүдэн думбаарай, сэрээд ярина шүү. Барби, Барби, Барби минь багаасаа үерхсэн найз минь. Барби, Барби, Барби минь багаасаа үерхсэн найз минь. Барби, Барби, Барби минь багчууд бид нар хайртай шүү. Барби, Барби, Барби минь багчууд бид нар хайртай шүү. За одоо хамгийн сүүлчийн буюу 3 дугаар бадаг. Өвөртлөө дунтахад хөөрхөн миний хөөрхөн Барби. Өвөртлөө дунтахад хөөрхөн миний хөөрхөн Барби. Өргөө тэрхэд хөнгөн миний хайртай Барби. Өргөө тэрхэд хөнгөн миний хайртай Барби. Дулаан хувцаа аваарай, өвөл хүйтэн шүү. Дулаан хувцаа аваарай, өвөл хүйтэн шүү. Дүгрэг малгайгаа өмсөөрэй, зун халуун шүү. Дугуйраг малгайгаа өмсөөрэй, зун халуун шүү. Барби, Барби, Барби минь багаасаа үерхсэн найз минь. Барби, Барби, Барби минь багаасаа үерхсэн найз минь. Барби, Барби, Барби минь багчууд бид нар хайртай шүү. Барби, Барби, Барби минь багчууд бид нар хайртай шүү. За, үзэгч хүүхдүүд маань бас дагаад уншсан байх тийм ээ. Одоо бүгдээрээ дуугаа аятай нь дуулж үзье. Хонгор шаргал үстэй миний хөөрхөн Барби, хоолоо сайн идээрээ, надтай хамт тоглоорой. Багшийн заасан дуугаа хамтарч хоёлаа дуулъя. Баярмаа оюунаа найзуудтай хөтлөлцөн бүжгэлье. Барби, Барби, Барби минь багасаа үерхсэн найз минь. Барби, Барби, Барби минь багчууд бид нар хайртай шүү. Том алаг нүдтэй миний хөөрхөн Барби, тоглож надад ядраа юу? Амардаа, амардаа. Гоёлоо тайлаа тавиарай, муухай болчихно шүү. Гоёхон зүүдэн думбаарай, сэрээд ярина шүү. Барби, Барби, Барби минь багасаа үерхсэн найз минь. Барби, Барби, Барби минь багчууд бид нар хайртай шүү. За, өнөөдөр сурсан Барби дуу маань үзэгч хүүхдүүд маань таалагдсан баха. Үзэгч хүүхдүүд маань Барби дуугаа сайн цээжлээд, аяын сайн сураад, тэгээд бүрэн мөрөө хүүхдийн нэвтрүүлгийн пэйж хуудас руу дул сурсан бичлэгээ илгээгээрэй. Миний сурахыг хүсэж байсан дууг зааж өгсөнд баярлалаа. Зүгээр дээ. За, дараагийн дугаараар уулзцгаая хүүхдүүдээ. Баяртай. Баяртай. Хонгор шаргал үстэй миний хөөрхөн Барби, хоолоо сайн идээрэй, надтай хамт тоглоорой. Багшийн заасан дуугаа хамтарч хоёлоо дуулъя. Баярмаа оюунаа найзуудтай хөдөлдөг бүжиглэе. Барби, Барби, Барби минь багасаа үерхсэн найз минь. Барби, Барби, Барби минь багчууд бид нар хайртай шүү. Барби, Барби, Барби минь багасаа үерхсэн найз минь. Барби, Барби, Барби минь багчууд бид нар хайртай шүү. Хамаадаг нүцтэй миний хөөрхөн Барби, тоглож надад ядраа юу? Амардаа, амардаа. Йоо, бас л амар юм биш үү? Уучлал гуйсан чи. Миний дотор бүр ингээл халуу дүүгээл явчлаа. Би бүр чичрээд исэн. Ичээд байсан уу? Аха. Харин тийм. Би сая бараг зүхтаачих шахлаа. Би бол хаалгаар нь микрофоныг шидчихэл зүгээр ум хумгуулгүймэр санагдлаа. Тэгтээ бас их сайхан сэтгэлтэй хүүхдээ лээ тийм ээ. Бид Өнөөдөр- гурыг уучлалаа, микрофоноороо хамт дууллаа. Өнөөдөр би маш чухал юм ойлголоо. Энэ өдрийг би хизээж мартахгүй. Дахиж хизээж би хүний юм зөвшөөрлгүй авахгүй. Яг зөв. Бүрөө Аа, чи бас ойлгосон уу? би ойлгосон. Би дахиж хүний өмнөд зөвшөөрлгүй бүр хүрэгчгүй. Яг зөв. Сайн байна. Өнөөдөр их сургамжтай өдөр байлаа тийм ээ? За за. За одоо гурлаа нэвтрүүлгээ дуусгах уу? За тэгье доо. За. Үзэгч хүүхдүүд маань ч гэсэндээ хүний юмыг зөвшөөрлгүй авч болохгүй гэдгийг маш сайн ойлгосон байхаа гэж боджээ. За тэгээд хүүхдүүдээ маргаашийн дугаараараа эргэн уулзцгаая. Баяртай. Баяртай.